Зя. За ямар ч гэсэн хоёр дахь шат нуулж чадаа баяртай байна. Тэгээ чиний суусан дуучин ч гэсэн титэн мамтлагийн Анхны хариуд. анхны хайрын од гэдэг чинь зүуд тийм ээ. Зүуд. За амжилт. Устас харамлан чамай би хайрлаж Бодол давтан сана ширт сухда Мөр холбон шүлэг дуудзаг ягаад Хэн бүхнээн чамдан зарулия Ахны хайрин мэн Ат чи Ай догиг мен сонсон Чини мин хайр Надада анцхан Надада анцхан Амрак хайрин нүгэ хилэч Зүд нарын мен сарын мургу Зүрх сэтгэлд мен нарангийг үүлж Хайр сэтгэлийн энхийн итгэлээ Хан хорвоо дээр хан тэмбрэгсан Ахны хайрийн мэн отчи Айду Сонсож, чини мин хайр Надада ганцхан, надада ганцхан Амра хайрин Уге Я тана. Энэ дууг түрүүн сайш 3 4 үнд ч дуулчих шиг боллоо. Хамгийн гой дуусна. Миний дуу. Яг үнэхээр. Баярлаа. Энд наалтаж шít. Эхлээд энэ дууг ийм бүдүү хологоор ч дуулдаг байсан юм уу гэж бодогдохоор. Анхны хайрын мэн гэдэг нь би ч гэж өнгөнсөн хологоор дуулдаг шít. Анхны хайрын мэн. Ингээд дээшээ гэж бас муухач байсан юм л үчи бүр Намаг үгүй байдалд орчихсон. Аанх бүдүү хологоор дуулахгүй явдаал гэж бодчихсон. Танд ийм хологоо байсан уу? Байсан. Уу байгаагүй л доог өгчдөг байсан. Ог яхад тоо. Саймгой дуулчих юм да доошоогоо. Тэр хооронд энэ авж байгаа тэр дээшгийн шилжилтүүд эдгээр нөгөө ах нөгөө мэрэгчлийн юм ийм л хэлээд байна л да. Эднийг бол аюу миний дурд нь энэ тент хамтлаг мантлаг дуулддаг байсан уу? Дуулдаг. Яа, чаар микрофоныг хилж үгүй заа юу. Ингэ дуулж байхдаа битэн ингэдэ аваад ингэ доош нь ингэ байгаад л. За. Чи ядрахгүй байх уу нэгдүгээр. Хоёрдугаар айгүй хэцүү байгаа юм. Эндээс энэ хүртэл гаргаж ирэхэд. Уу ингэ байж хахад яагаад гэнэ чи. За унжчих ёул гоо харагдуулах гэдэг. Зүгээр ингэдэ ер нь анхаараа цааш цаа. За. Дуулж байхдаа микрофоно яг өдгийч тэр доор ингэж аваачичаад тэгээ одоо дээшээ гаргав. Тэр тийм байгаа юм зү. Тэр хооронд чинь ингэ чи зөв хэмжээгээр хартаа. Ай мухарддаг хөөе. За. За ингэ. Хоёрдугаар нь өөр өөр юм алгач. Тэгээ сонсогчид бол энэ дууг маш олон жил сонсцсон. Ялангуяа бид нэр ингээд олон жил сонсцсон уу гэж суулж байгаа. Аа надад ямар сэтгэл хөрсөн бэ гэхээр одоо үшээ яагаад яаж өөрчлөхгүй гээл. Оо оо ингэсэн үү? Хүү дахиад яаж өөрчлөхгүй дахиад ингэсэн гээл. Энэ маань яг л ийм л багс. Яг өөрчлөлтүүдийг алхам тутам хүнд сонирхолтой байдал сэтгэлийн таашаалыг өгөхийн тулд өөрчлөлтүүдийг те зоригтойгоо хийдэг. Гэтэ маш гоё авцалтсан маш гоё тийм аялгуутай өөрчлөлт хийх хэцүү тий. Энийг үнэхээр маш гоё хийж чадлаа. Аа сүултээ жоохон амьсгаа тасалдаж жоохон кардан татлаа. Тэр бол нь гоё ингээд бүр ингээд сэтгэл хангалуун батсан болоод видео кота ингээд дууссан болоо. За энэ бас гоё. Жаахан тэрэндээ жоохон ингээд
гээд картан татвал ингээл хаацтайгаа картан татчихлаа. Ер нь дайггүй дуулалт. За миний хувьд хэм бол ер нь би ичних бүдүү хоолоогч сайн мэдхгүй л тий. Ер нь бол хоолол бол хоолоо штэ. Дээвч бай доорч бай. Гой техниктэй байна. А Ж гэдэг үсгийг айгүй муухай хэлчихэ. Зүдэж ингэж гэдэг нэг маягтай. Энийгээ засчих зүгээр тэргээл засчих өөр юм хэрэггүй. Гой өнгөтэй. За манай мэдээ одоо таны өрсөлдөгч аваад ирсэн. Тэг яа. Үнэн тасархай. Нэр чи нэр үнэн тасархай болж байна. Баярлаа. Ер нь доор ингэ дуулж байгаад ингэ нэг юм сонин сонин би л хизээч чадахгүй юм гэж бол хийжсэн. Нэр би бол хизээч бодож байгаа ч ордлогуудыг бол сайн болж аймаг хөчлөд байгаа гэдэг шээ. Чи бол үнэхээр мундаг. Юу чи чинцэхгүй. Нэр нэр. Өөрөөр хэлбэл чи манай энэ шоуны бас нэлээд сонсхийг хүсэж байгаа оролцогчдын нэг л дээ. Нэгдүгээр үдэрэж гисэн чи бидэрт их таалагдсан. Хоёрдугаар үдэрэж гисэн чи урам хугалсангөө. Чамаг 3 4 дээр улам сайн тэнцээд тэгээд өшөө гоё тоглолтууд үзүүлээсэй гэж бодож байна л дээ. Нэг юм дээр би санаа зовж байна. Хитрхий баригдмал болчих вэ нэгд. Аа хоёр чиний стил чинь те. Би яаж нөгөө гуравтай чинь над чиний над стил чинь уялдуулах вэ гэдэг чинь би бол бас тэрэн дээр нилээ хэцүү байх. Хитрхий басту ийм хоолой байхлаа чиний ингээд байж байгаа юу гэж ахлаа хоолойг ч сонсохгүй болов те. Чи айгүй хөшүүн баахгүй. Модон ийм хөшүүн. Тэгээд а чи зүгээр сайхан хинт чамаг өгсөн намайг рокуд бол юм тийм штэ би зүгээр л би гусч л байна би гоё л усч байна яа л тэгэл нэг юм яадаг а бой бэнд бол тийм биш штэ чи шал өөр байхгүй тэгэхээр би тэрэн дээр ч нэгэн санаа зовж байна ер нь яг сонсох дуртай өгч юм чи юу юм бэ одоо шиг бид нар л тэ бойчсан байх бол соул R&B юм уу соул R&B үү тэ Яг ингээ харахаар чи рок дуучин шиг харагдаад байна. Тий. Тий. Юу чи шилээ нэг авда. Хоёлоо адилхан үт юм. Чи шилгүй үү? Шилгүй байлгүй юм биш үү? Тэгэхээр чи энэ тал дээр сайн бодлоо. Зөвхөн цараа гарч байгаа байхгүй юу? Одоо бол имиж ямар байх хэвтэй вэ гэдэг дээрээ бас давхар бодох хэрэгтэй. За би boy band хамтлагт орлоо. За ингээ boyzone man шигч үү гэдэг юм All for One, NSYNC шиг одоо ийм л Монголын жинхэнэ хүчтэй юм boy band байхад би ямар харагдах хэвтэй вэ гэдэг тал дээр илүү ажиллавал. Тэгэхгүй яг ингээ харахаар рок дуучин шиг л юм имиж байгаад байгаа хэрэг. Тэгэхээр нөгөө гуравтайгаа авцал тал дээр нэлээд зөрчил гарах байх хэрэг тийм. Миний бодлоор бол эсрэг байна уу? Ийм байж болно гэж байна. Болно. Миний бол энэ бол чиний имиж гоё харагдчихна. Үнэхээр гоё харагдчихна. Яа тийм? Гоё харагдчих. Гэтэл одоо би бол ойлгохгүй. Зүгээр бид нэр хоорондоо ярилцсан зав чава гарсны дараа Чамаас л ч одоо энэ чинь тайм үүсчихсэн шүү дээ. Дараа дүгнэж хөө. Мэдээж 300 400 200 мянган удаа тийм. За, тийм гэж байна. Одоо жоох юм жаз хөгшинлэг юмнасаа жоох алдхаад үзээр. Татгалзах гээд үзээр. Яг гоё байна л да. Наа чи гоё. Баарнт те, лаунж нэгээс овоо гоё. Одоо чи boy band чиглэлээр яаж дуулалтууд гарч ирэх вэ гэдэг илүү үзэхгүй бол яа ингэ явах юм бас утгартай те. За би юу тийм гэж байна. Тий. Баярлалаа. Тий. За амжилтсэ. Уулзсан. AZT-г сонсороо зэ. За. AZT-ийн бас яг чиний хөрхөө энэ гоё. Тэгээ чамаас амар л та. За амжилтсэ. За баярлалаа. За. Энийний саяны дуустгийн октав дуур дуусаад болно. Тэгж байна. Актав доор дахиад дуу. Дахиад дуу муухай. Дуусгүй амар гоё болчихсон байна. Тэгэд өөрөө болчих юм уу сая? Мэдгүй сая тэрийг хийсэнгүү. Бусдаасаа сая ямар хүнээс гээд. Аа доогоос. Албаар. Бусдаасаа харам. Бусдаасаа харам чамаа. Бусдаасаа харам чамаа ингэ дуусна. Биш ээ биш биш. Төгсгэлийн үнгэн. Аа. Түгэ хэлээ. Бүр доош одоо тэр тэгсэн бол муухай гэж тэр ингэдэг. Тэгж бэлдээд болно яасан ч сай гаргасан юм шүү дээ. Зүгээр л энэ доор л дууссан. Бүр энэ хацаа дээр дууссан. Актав доор уу?
Тийм саяны одоо бүгд дуусчихсан тийм. Тэрнээс бүр дуусчихсан. Өнгө унгаж дуусчихсан. Тэр нүхтэй дэжгүй бас тийм. Тийм. Тэгэхдээ одоо нөгөө би бас нэг юугаар хараад байна л да. Сидний эхний нүүрний зураг. Тийм. Энэ ямар хамтлаг вэ гэж харсан чинь дунд нь нэг нөхөр ингэ байж идэг. Зүгээр. Яг тийм юм.